орсон. За энэ 30 жилийн хугацаанд бол тэр төврийн хөдрийг л одоо авах чиглэл одоо гол анхаарлаа тандуулсан болс. Улс орох үйлдвэр дээр нэг шонч басгааг. Тэгээд энэ дээр Монгол ган 1-2 гэж одоо ингээ ярьдаг. Өнөөдөр Монгол улсын энэ төвөр цогмөл төврийн гэрхцээ 700 мянган тонн байдаг. Тэгэд Монгол ган 1-ыг 2-ыг хийснээр 350-ыг хангана гэдэг. Тэгээд одоо хүртэл 30 жилийн хугацаанд бол энэ зогсвруудаа ашиглалтанд ороод Монголын хэрэгцээ хангах боломж гарсан байсныг үл байсан. Байхаг одоо өнгөрсөн хугацаанд чадсан. 1 тонн төврийн өдрөөд 50-70 доллараар гаргаад буцаад 700-аас 1000 доллараар 10-аар удаж авчихсан шүү дээ. Тэгээд энэс бол одоо энэ орон сууцны үн урахгүй байгаа шүү дээ. Гэх мэт маш их олон асуудлууд байна л да. За одоо өнөөдөр төлөөгөө татвар 123 дэрм төгрөг байна. Орон нутгт 1.4-ыг төлж чадахгүй байна. Орон нутг нь байнга одоо зарах хийж байгаа. За хит хит асуултууд байна. Нийт одоо энэ дархлааны төмөрлөгийн үйлдвэрийн нийт өр бол 805 тэрбум төгрөг байгаагаас хөөстэй холбоотой одоо 508 тэрбум төгрөг байна. Энэ үл марх шурмаар одоо төлөх тийм бас өрөөч бас байна. Энэ дээр ямар юмнууд хийх гэж байна? Нэгд их асуулт. Хоёр дахь асуулт бол юу гэхээр нийт дархлааны төмөрлөгийн үйлдвэрт 303 техник одоо байдаг. За өнөөдрийн байдлаар 77 ширхэг нь бол ажилтаа. Парк ашиглалт 22.6%. Үлдэж байгаа 77.4% нь одоо ашиглалтгүй. За энийг ашиглалтаа болох чиглэлээр одоо юу хийхдэг гэж байна гэж. Гурав дахь асуулт бол юу гэхээр концессийн гэрээнээс одоо үүдэж улсад одоо хохирсон хохирол нь бол 1.373 тэрбум төгрөг гэж байна. За энэ дээр одоо эрүүгийн сүлийн одоо энэ эрүүгийн хэргийн хохирлууд нэмэгдэж байгаа. Энэ хохирлуудаас шүүхийг хүлээхгүйгээр төлөх боломжтой энд гэрээ хилцэл мэлцэл хийж байгаа юм байна уу гэж. За 4-р, 3-р. Дараагийн энэ хөөс одоо үндслэхгүй одоо концесс болсон гэж шүүхтж байгаа гэсэн. Энэ одоо хэврээ шүүхтэд явж байгаа юу байж байгаа гэж. За дараагийн асуулт бол юу гэхээр энэ 3 сая тонн төмрийн байжул байгаа. 70 доллараар бодох юм бол 210 сая доллар. Энэ жил 1.5 сая нь одоо экспортод гаргах нэг бол сар 30 цуваа хэрэгтэй байна. Ачааны 30,000 юу ачааны 1,000 могон хэрэгтэй зүтгүүр 20,000 ширх хэрэгтэй. Энийг авах чиглэлээр одоо энэ Эрдэнэ Монгол одоо ямар бодлого барьж байна. Энийг аа. За тэгээд энэ Монгол ган цогцлбарыг хэрэгжүүлэхэд одоо тийм эрчим хүчний асуудлаа яаж шийдэх гэж байна. За хаягдл төмрийг одоо авах чиглэлээр ямар ажлууд хийх гэж байна. За дэлхийн зах зээлийн үн өнөөдөр далайны үн 1 тонн төмөр 125 доллар байгаа. 2022 оны гайлийн статистикээр 74 доллар хөдлөж байгаа. За тэгээд энэ одоо энэ дэлхийн зах зээлийн үнд хүрэх чиглэлээр одоо юу хийх гэж байна? Биржээр хөдлөх боломжуудыг та нар судалж байна. Уулуурхаан бирж нэгдэв. За хэрхэн хариулах вэ? За 84. За Батмур гишүүний асуултанд хариллаа. За үр төлбөр одоо шүүхтэр явж байгаа асуудлууд байгаа. Ерөнхийдөө яг өнөөдрийн байдлаар 805.8 тэрбум төгрөгний үр төлбөр үүссэн байгаа. За энэ бол одоо 94% нь одоо QC компани тавиа хамаарх ийм үр төлбөр байгаа. Зээл 26% нь энэ юуны бид нар нөгөө дахин төмөрлөгийн зүрт бас нэн шаардлагатай биш ийм зээлийг хоёр банкнаас худалдаа хөгжлийн банк Улаанбаатар банкнаас авсан. Зээл 26% дарж байгаа. Уурчилж олсон орлого 16% байгаа. Энэ 40 гаруй компани байдаг. Үүнээс 18 нь гадаадын компани байгаа. За татврын үр 44% зэлж байгаа. За QS компани өөрөө авсан 8% нь ингээд 94% нь манай үр төлбөрийн одоо холбогдох хэсэг нь бол QS компанид хамаарч одоо шүүх рүү одоо хуулийн хяналтын байгууллага руу явж байгаа. За үүнээс бол нэг эрүүгийн хэрэг маань 700 орчим тэрбум төгрөгийн хохирол бол авилгатай тэмцэх газрын шинжээчдэр батлагдаад прокурорын хяналтанд шилжсэн баг. Яг одоогийн байдлаар 700 тэрбум нь тогтоогдоод тийм тэгээд тэр нь бол одоо прокурорын хяналтанд 12 сарын сүүлээр шилжсэн. Тийм.
Хохирол бол ерөнхийдөө 1.3 их найд ингээ байж байгаа. За, техникийн хувьдсаа Батөмөр гişүүнээс асууж байна. Манай дээр одоо 304 техник бүртгэлтэй байгаагаас 51 нь QC-ийн одоо пассворттай гэсэн үг. Тэгэхээр одоо бидэнд 253 техник үлдэж байгаа юм. Одоо энэнээс ажиллаж байгаа 77 техник байгаа. Аа, энэ техникийг одоо бид ашиглалтыг нэмэгдүүлэх талаар бол шатраатаа арга хэмжээ авах ёстой. За, яг өнөөдрийн байдлаар бид бол ийм бүрэлдэхүүнээр ажиллаж байгаа. Түрээсээр нэмж 18 техникийг авч ажилуулснаар бид нэр бол одоо уулын ажиллагаа хэвэн явуулж байна гэж. За, захиргааны одоо хэдэн хэрэг байгаа? 3 хэрэг. Одоо бидэнд хамаарч байгаа юм 3 хэрэг байгаа. За, үүний нэг нь бол сая Батөмөр гişүүний асуудаг концессийг үнэлцлгүй цуцласан гэсэн одоо ийм хэрэг байгаа. Энэ асуудлаар бол гомдол гаргасан. За, энийг бид бас шатнууд руу нь явж байгаа. За, дараагийн нэг захиргааны хэрэг бол засгийн газар эдийн засгийн хөгжлийн ам төрийн бодлого зохицуулалтын газрыг газраас нөхөн төлбөр шаардсан нэг ийм хэрэг захиргааны хэрэг дээр явж байгаа. За, сүүлд нь сая гарсан 1.2 их найдын хохирлын асуудлаар хяналт шалгалтын одоо дүндээр гомдол гаргасан. За, ийм одоо 3 захиргааны хэрэг. Ер нь бол 5 захиргааны хэрэг явж байгаас энэ 3 нь гин одоо хүчингүү болох талаар бас бид манай өмгөөлөгчдийн баг бас ингээд ажиллаж байгаа. Шат шатны шүүхүүд рүү явж байгаа. Ийм байж байгаа. За, 3 сая тонн баяжмал бол гаргаад тавьсан байгаа. За, бол юу яг нь үйлдвэрлэлээ гаргаад тавьсан байгаа. За, үүнийг экспортлох сая Батөмөр гişүү яг хэллээ. Тэр вагоны хэрэгцээг бол манад хэллээ. Цувааны тоог бол яг таг одоо тооцоолж хэлж байна. Тэгээ энэ чиглэлээр одоо вагоны хүчин чадлыг яаж нэмэгдүүлэх талаар юу хийх вэ гэдэг Наран зохиоргаа сая бүр нэг заагаад асуучих шиг болоо. Тэгээд Наран зохиорго маань толгой компани хуваар энэ талаар бол одоо хариулт өгөх бах. За, биржээр арилжаалах тухай бол бид хөрөнгөний биржийн удирдлагатай ярьж байгаа. Наран зохиор хариулъя 83 Эрдэнэс Монгол ХХГ-ийн зөвлөлд. За, Батөмөр гişүүний дээр вагоны талаар хариулахад, за, вагон дээр нэг үндсэндээ хэд хэдэн асуудал байна. За, нэгдүгээрт бол энэ дархан төмөрлөгөөс нэг 15 сая доллар аваад вагон аван 700 вагон аван гэдэг зүйл явагдсан. Тэгээ энэ нь мөнгөний авангуудаа энэ зураг төсөлийн институтс гээд өөр компани дээр энэ вагоонуудын гэрчлэгийг гаргаад тэгээд тэр авсан мөнгөө бол энэ дарханд бол удаан хугацаагаар түрээслэх түрээсийн гэрээ байсан юм а гэдэг ийм тайлбар хэлээд ингээ маргаан үсцэн. Тэгээд энэ маргааны асуудал яаж вэ гэхээр хууль хяналтын байгууллага дээр шалгагдаад энэ багц хэргийн нэг бүрэлдэхүүн болоод ингээ явж байгаа. Тэгвэл бид бол энэ дээр Улаанбаатар төмөр зам Монгорс зөвдмэд, Монгорс зөвдмэд мөн манай одоо нэгдлийн харьяа компани байгаа. Тэгээ энэ дээр бол үлдсэн вагонуудаа боломжийн хэмжээгээр хуваарлаад одоо дархан төмөрлөгөөр 400 вагон хуваарлагдаад энэ экспортод явж байгаа. За, энэ дээр бас дахиад маргаан гарч байгаа учраас бид нар Засгийн газрын хэрэглэх газраас бас манай хувьцаа эзэмшигчээс үүрэг өгөөд өнөөдрөөс бид нар бас шалгалтад очиж ажиллана. За, энэ дээр одоо яг бодит байдлын энэ маргаануудыг бас нэг талд нь цэгцлэх ийм ажил хийж байгаа. Энэ 700 вагоны бол нэг 100 нэг эвдрэлттэй 150 тэр зураг төслийн институт гэж компани дээр. За, үлдсэн вагоны нь бол энэ Монгорс зөвдмэд дархан төмөлгийн үйлдвэр дээр явж байгаа. За, мэдээж нөгөө манай хоногт гардаг цувааны квот лимит мэдээж энд хамаарна. Эннээс хамаарад экспортын хэмжээнд хязгаарлагдах хүчин зүйлийг яалчгүй вагон болчиход байгаа. Тэгээ энэ вагоныг нэмэгдүүлэх таглаар бол бас компани дархан төмөрлөгийн үйлдвэр өөрсдөө бас тодорхой хувилбарууд гаргаж танилцуулах чиглэл үүрэг өгдөөд ажиллаж байна. Бид бол энэ Улаанбаатар төмөр зам холбогдох газруудтай хуваарлаад хамгийн боломжит хэлбрээр л энэ вагоныг дархан төмөрлөгийн үйлдвэр дээр хуваарлуулад бидний зорилго бол экспортыг л айл болохоор нэмэгдүүлэх ийм чиглэлээр л ажиллаж байгаа.
За багагийн Батан хөршөнд тодруулжсан. Энэ компанийг олон нийтийн болох чиглэлээр одоо юу хийх вэ? Нар зөвхөн энэ дээр бас тодорхой хариулт хэлээ шүү дээ. Бодлого юу байна? Хоёрдугаар нь одоо энэ дугаржаа захирч нэг 50-60 доллар бодлохол юм яриад байгаа. 2022 оны гали статистикээр 1 тон 74 доллар гэж байгаа. Монгол улсын дундаж гарсан. Тэгтэл одоо далианы бирж дээр бол 125 доллар байна. Энийг энэ бирж мэржээр хөдөлтоод энийг ахиулах чиглэлээр одоо юу хийж болох вэ гэсэн ийм асуултанд хариулт авах гэдэг. Хаягдлын төмрийн менежментиг яаж хийх юм бэ? Одоо монголчууд энийг арматур хийдэг, хаттижтэй гэдэг болсод аваад нэг стандарт юм арматур хийгээл нийлүүлж байгаа шүү. Газар хөдлөлтөд аюултай юм одоо эрсдэл үүсчихсэн шүү. Тэгээ энэ ер нь одоо Монголын төрийн юунд ямар бодлого явах юм бэ? Хаягдлын төмрийн менежментиг яах юм бэ? Тэр вагоонуудынхаа асуудалч нь бол ойлгомжтой шүү. Улсаас 15 сая доллар авангуудаа буцаага тэр улсад нь түрээслэлдэг ийм юм гэж байж болохгүй шүү. Энийг За 84 дуурчудаар гарав. Дайнд руу харууллаа. За 83 наран цагт арга. За Баттөмөр гүшүүний асуултанд тодруулж хариулъя. Тэгэхээр компани ер нь нэгдлийн компаниуд бол бизнесийн зарчимтай шилжээд бүгдээрээ ашигтай ажиллах ёстой гэдэг ийм үндсэн зарчим барьж байгаа. Тэгээ компани болгоны онцлогоос хамаарат энэ засаглалын хувьд бол ямар хэлбэрээр сайжрах вэ гэдэг зүйл яригдана. Мэдээж шаардлагатай бол одоо олон нийтийн болгож нээлттэй хувьцаа гаргах ийм асуудал тодорхой компаниуд дээр яригдана. За эхний ээлжинд зархан төмөрлөгийн хувьд бол бид нар хугацаатай үүрэг даалгаврынхаа хүрээнд бүтцөхөн байгуулалтын хувьд хамгийн оновчтой шийдлийг гаргаад ингээд мэдээж хэрэг одоо үйл ажиллагаа алдагдaltaй байж маш олон хүнийг ингээд ажилуулад авах юм боломж байхгүй. Тэгэхээр мэдээж засаглал үйл ажиллагаа бүтцөхөн байгуулалт эхний ээлжинд өөрчлөлт орно. А ингээд цаашдаа бол энэ стратеги төлөвлөлт 5 жилийн, за 15 жилийн үндсэн чиглэлийнхээ хүрээнд энэ асуудлуудаа бүгдийг зэрэгцлээд явна. Мөхөгийн ойнч юм гэж. За алга байна. Салдангийн одон төв ягш асуусан. За тэгэхээр сүүлийн үед бас энэ төрийн өмчт компаниудын үйл ажиллагааг ингээд сонсоход ер нь нэг жишг тогтчихжээ. Ерөөсөө л энэ чуулган дээр ярьж байгаа зүйл үүш тэр. Ерөөсөө л тийм газартай шүүхтэлцэж байгаа, төчнэн төрөний дотрын өртөө байгаа, тэр дарга нь тэдний авилгал аваад шоронд орсон, тэр АТ-гээ шалгагдчихо. Ерөөсөө хөгжил дэвшлэр. Тэг би эртүүд энийг зүгээр жишээ болгоод хэлсэн. Ерөөхэйсэд буруу ойлгосон юм уу эсвэл говьулсан юм уу авилгачдыг өмөр дуурлаа л гэсэн. Та нар хувийн Монголын хувийн компаниуд дээр очиод тэр хуралдан суугаад үзээрэй. Яаж энэ дэлхийн зах зээлд гарах вэ? Яаж экспортоо нэмэгдүүлэх вэ? Тэм зүлүүдэл голлон ярьж байгаа шүү. Тэр жижиг сажиг хулгай асуудлыг бол тэр хариуцдаг газрууд нь хийгээл явчих. Тэгэхээр ийм стратеги зүйл ярих юм дандаа л ийм асуудал ярьж байгаа хэрэг. Би одоо харамсч энэ чилгээ одоо энэ дүгэржүв гэдэг залуу наран цагт чадалтай чадвартай залуучууд өдөр жин л нөгөө үр авлага барагдуулах га сангийн яам нөгөө эдийн засгийн ингээл үүд цахиал та нар хамаг цагаа барж байгаа шүү. Яагаад тэгэхээр угаасаа жишг нь буруу байхгүй юу? Хувийн хөвшил ажилуулдаг өмийг төр авчаал төр өөртөө болон хурааж байгаа шүү. Төр яагаад ингээд бизнес хийх гээд яагаад төр ингээд бизнесийн өрсөлдөгч болчоод төр ингээд чадахгүй юмдаа ингээд хушууд өрөөд идэв. Даахгүй нохо болоо хураана гэж. Би одоо энд манай амар байсгалын дарга суужин залуу хүн хэлмээр байна. Одоо энэ бүх төрийн өмчд авдгаа болчихоо. Харин тэр хувийн хөвшилтэй нь хилцэлхий. За чи татвар төчнөнийг төлнө шүү. Чи тэдэн зуун хүнийг харин ажлын байртаа болгоох. Төр чамд энэ дээр яаж тослох уу? Яаж одоо зөвлөн туслах уу гэд ингэж хамтарч ажиллаж юм хийдэг болохоос зүгээр чадахгүй байна гэд булаад авчаад өнөөдөр ингээд өөрсдөө юм хүндрэл яриа сууж болохгүй шүү. Би тэр Пак Чонхи Солонгосын ерөнхийлөгч хувийн хвшлийнхнийгаа дуудаад за яаж туслах уу? Чи дэлхийд өрсөлдөх усан онгоцны үйлдвэр бариадах гэл ажиллаж байгаа тийм юмнууд байж лээ гэж.
тэгж л ажиллах ёстой шүү дээ. Тэг чи өнөөдөр та нар эдийн засгийн энэ бүтцийг аваад үзээрэй. Хувийн хвшил улам багасаа.